Мал маллахын марксизмаар заалахгүй гэж ирээд л сурталтж явсан тухай шог яриа би. Гэхдээ малчныг бэлтгэх мэрэгжлийн анги түүхэн байсан үгүй л тийм. Одоогоос 160-ны өмнө малчныг бэлтгэдэг байжээ. Ахмад малчид хөдөлмөрийн сайдтай уулзахаар мэрэгжлийн малчныг бэлтгэдэг байсан ангийг дуустдаг байсан. Баярсайхан сайд тэгвэл үүнийг ажил хэрэг болгож чадсан юм а. Сайн малчныг бэлтгэх мэрэгжлийн ангийг Ховд аймгийн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд дахин нээлээ. Бид өнөөдөр ихийгэн тавьж байгаа сайн малчин мэрэгжлийн анги улс эх орон даяар хүрээгээ төлж малчныг бэлтгэх мэрэгжлийн сургалтын агуулга арга хэлбэр боловсруулгуй болж мал сөрөг өсөн үржиж малчин төвний амьдрал дээшилж улс орон 5 эрдэнэ баялагтаа тулгуурлан өвчих зам нээгдэнэ. 30 гаруй залуусаас бүрдсэн сайн малчны ангид Монгол улсын гавьяат малчин хичээл зана. Мал мадлагааг өнөөдөр энгийн байдлаар хийдэг цаг ард тоцорсон. Тодорхой хэмжээний туршлага хуримт лүүлж гимэн сайн малчин болдог. Үүнийг л залуустай ахмадууд нь заа зөвлөхөд тус ангийн үйл ажиллагаа чиглэлдэнэ. Залуусын хувьд өнөөдөр малдаа ямар төрлийн өвчин тохиолдоод байгааг мэддэг болохоос эхлүүлээд хэрхэн малаа эрүүл үүсгэх бэлчээрийг хэрхэн зөв зохистой ашиглах гих мэт олон арга ажиллагаанд суралцсан гэсэн. Сурдгүй. Би таваас сурч. Тий, аав өчтөр. А. 600-д болтой. Тий. Тэгэхгүй ямаа гол цуу малдаг манах. Анаад мал манах гэрээ хүмүүс бол бүгд л малчин л та. Тэгэл зарим нэг малчин тэгэл. Тэгэд одоо л хөдөө хийж байгаа гэсэн үү. Тэгэд энэ малчны анги нэгсэн гэхээр суралцээ юм мэдэж авъя гэдээ ирсэн. Тусангийн хамгийн залуу үед нь 14 настай. 5 дугаар ангиас сургуулиас гарч мал маллаж байгаа ч өнөөдөр өөрт нь мэдлэг бас дуршлаг хэрэгтэй гэж үзээд тэрээр сонголтоо хийжээ. Сайн малчны мэрэгжлийн ангийн хувьд өнөөдөр нийгмийн захиалга байсан гэдгийг Ховд аймгийн хөгжил мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал онцолж байсан юм а.